Mzak olç, sarın tuya. Altın gadas otni zügt. Negedigür hesek. Nar giysin sayhan ödrajee. Terhin zaga nurin hoyd biig ögsön. Negen mörtön hatırvulj yavsnan. Genit mörni amig tatan zogsogod. Dörö multlan buuhan. Bi galbir goylig. Царай тунгалаг залуу бүсгүй байваа. Хажуугар чимээ ихтэй мэлмэрэн урсах суман голын усыг давхут дундаан туулсан нэгэн морьтон бүсгүйн зүг давхин ирхэн нутаг хошуундаан шилийн эргэж алдарсан хараагүй ханд чагунцын ганц хүү бүтэмж ажээ. Эхэд халуудснаас дээлийн эгэл дэрглэж нүцгэн цээжиндэн бугуйл сур зүүлсэн нь морины цогоонд нэвсэгнэн. Холоос тахиж ирсэн морины хар хөлс сулдан асгарч хамар цорогн өнөртөн бүсгүйг наран солон гих гаад далайван гаадангийн ганц охин өр хошуу ноён гаатан энэ охиндон их хайртайгаад хайртай охиноо ухсаа залгамжилсан ноёдын алтан удамтай дэр нэгдэг хийх хүсдэг байлаа. Эрмгийн ирийг угтан тэгш цагаан шүд ярилцуулан инээд алдсан бүсгүй энгэр биеиг нь даган унжих урд хар гэзгийн ард тийшин шидэхэд хоёр салгалж гарсан гэзэг ар нурууг нь даган могоо хэдэл морилсан. Наран солонг, наран сөрөг харан инээд залгиаж. Амар байна уу та? Алжаа жадарч ирв үү? Гэхэд амглан сая явж ирлээ. Чи минь мэд сайн уу? Гэж хөнгөнүүлэн мэндэлсэн бүтэмж мориносоо яаран бууж, наран солонгыг тэврэн авч толгор цагаан духан дээр нь үнэрлээ. Мэд сайн байлаа. Таныгаан мөн ч их санасан шүү. За ашгүй дээ. Ингиж нэг уулздаг байж. Холын тэнгэр дор ган дөрөө харшуулж, хавийн газрыг хүлгийн туураагаар дөргиж явахтаа хатан сартаа дүүцүүлж чамаа ган л бодож явлаа шүү дээ. Ван эцэгт нь амглан морилж байна уу? Бүсгүйг ханхар цээжиндээ наан тэмэрсэн бүтэмж ихэд найрсгаар асуугаад ихэд сансан сэтгэлийн задгайлж зулай дээр нь өнөрлөн үнсээр байлаа. Аав сайн. Албаа явуулж аймгийн ямар үе юм лодол. Харин бидний байдлыг мэдвэл аав маань их л хилхэх байх та гэсэн наран солонг хөнгөн шүүр салдаж сайхан царайд нь гоныг хурлдлаа. Гэмгүй дээ. Чи минь битгий зовж сэтгэлийн жилэгтэн. Сал чадахгүй дотонсон хоёр сэтгэлийг одоо яалтаач вэлий дээ. Халах нутаг минь өргөн уудам. Морин төвөргөн хаан зогсон тэндэл амдрий. Хоёулаа энэ нутгаас оргоё. Шилэр нутгалсан намайг дагаад чи минь харин зовх бол уул гэж айх юм. Бүтэмж алсын хөх уулсын толгой ширтэн санаашран хэлээд наран солонгийн мөрөөр лавшр болон тэмрэлээ. Наран солонго хоёулаа одоо хаачих вэ? Харин уулаар хамт явах уу? Болж л байна. Өдид ч чимс болцтой хэд сайхан байгаа да. Хойд хангаагаар жаал явцгаая. Тэгий. Үргэлж ингээд л таныгаан дагаад явдаг бол мөн сайхнаа. Хүсэл бийлжээ. Хөх тэнгэр цэлмэг байхад хүний тавилан тэгширч л таарна. Нэрэн ч оргоод явчихдаг юм уу? Яг явна гэхлээр аавыгаан л өрөвдөд байх юм. Солонгоонч бас их санах байх та. Наран солонго дахин санаа алдаад том малаг нүдэндээ хуралдаж ирсэн усан дусдыг хурууныхан өндөгөнд шингээн зөөлн дарлаа. Хөөхний байдлыг харсан бүтэмж алив нэгийг хэлсэнгүй. Түүнд бодвол бодох юм бүтэмжэд их байлаа. Гуйлагчин эмгэний ботч хүү удам дамжсан хошуун ууны эргтэнх гүнжиг ханиан болгож аваад оргож босгоно гэдэг маш хэцүү ажил. Бүтэмжийн туулах зам дэндүү хатуу. Туулан өнгөрөх тэр хатуу амьдралыг энэ цэцэг цэвэрүү шиг сайхан хөөхн туул чаднаа гэдэгт хэргэлзэн хэвэр тул. Тэрээр хайхтай хүүхний цээжиндээ наан тэвэрсээр байлаа. Оройн шаргал наран ханы нүдэнд царлзах үйст. Хажид хатны хахир чанга дуун ноёны хотойлынхныг цочрон сандрал дуулав. Хатантан наран солонго ухаан том цагаан гэрийн үүдэнд сарайган бараалган зогсоод хашигч байлаа. Муу сайн гуйлахчингуудаа би та нарт хэлсэн биз? Гэдэг шин гаргаж болохгүй гэж. Гэтэл гүн жалг. Гүй ядаж хаашаа явсныг мэддэг болоосо хар малнууд. Аль хурдл тэр нэг ол юм.
Хатан хоолой чичрүүлэн хашигчхад аяхтан шимэгчин зарцбарлаггүй гүйлдэн эрцгэж хормой чичрүүлэн бүхий цөхөгийг хатан хялалдсан харж тэр наран солонгойг одоохон олж ир хэмэн зарлигдаад ихөр гөрөвгөн алхлаа. Чаа хатан тан болгоож ир шүү. Өчүүхэн би одоохон мордлоо. Авха холдоогүй баха. Та бүү чилэгтэн. Тэгэд хурдлж үзээч малаа. Чаа ширчин хя хормойгоо навсах сэвсэг хийлгэн ээтэн гутал төхөлөн дээр дээр өргөн Эх гэж үзэг тийш харайлгав. Ичээ, хаачад ирж байгаа юм бэ? Эрэгтэй хүүхдийн цовоо дуун яг ард нь гарахад хажид хатанд цочих шиг болон эргэж харлаа. Ноёны хатан дөнгөж төрүүлээд тэнгэрт одсон өнчин агид Солмон нэмсэглэн зогсож байв. Солмон улаан зург байхаас нь гардаж хүн хийсэн тул хажид хатан түүнийг харж нэмсэглэлээ. Энд юу хий зогсоон те хүмүүс? Би таны гэрхийг хүлээгээд та хаачаад ирж байгаа юм бэжээ? Би юу? Харц барлагуудад зарилэг болгоод ирэв. Алив гэртээ ор юунд гадаа зогсов? Гэсэн хатны нүдэнд нэгэн бодол гялс хийж хүүг зэвүүцэн хараад инев хэллээ. За, бэжээ. Би тарайтын хүрээ ормоор байна. Ширчих ята хамт яваад ирэх үү? Үгүй дээ. Ноёны агч нь аав ээж тэгэл морилдог юм шүү дээ. Хамт явцгаая. Би одоохон сүүх тэрэг бэлдүүлье. Гэсэн хатан гэнэт сайхан ааштай цааш эргэлээ. Гаатан ноён аймгийн ямнаас эргэж ирэх болоогүй тул хажид хатан аг хөвгөөнийг авч явахаар зэхв. Наран солон бүтэмж хоёрыг их хайрханаас бууж харчуудын хорог чиглэн явхад өмнөөс нь нэг морьтон цагаан тоос босгосоор айсуу харагдсан нь мөнөөг ширчин хяа байлаа. Хяа ирж байх чинь? Харин тийм байна. Хатан ижи хилэгнэ бололтой. Та явдаа. Хэрэгснийг би ширчин хяагаар дамжуулж хэлье. Тэг дээхөө. Тэгтлээ битгий чилээрээ. Гээд бүтэмж морион даврын ураг шуухсхийн давхлаа. Наран солон морины жолоо татан төвний араас харж дорон зогсон ойртон ирэх хяаг хүлээлээ. Дэврээ дугаа дээврийг дээсний үзүүрээр тогтооно. Дэнслий дугаа сэтгэлийг одоо юугаар тогтоох вэ? Бүтэмж дэндүү цээл хоолоогоор хангин болон дуулсаар цааш одоход унс мөрний гандөр туурайнаас нь галц хэлэн холдох ажээ. Ахай таа! Ахай тэмин! Цаан чин хатан хилгэнэ цүйд майд! Таныг дарив өтөр олж авчиргээд! Ширчин хя амьсгаагаан дарж ядан хилээд хэртэй ханьцсугаараа нүрээ шударан эмсэглэг айдав. Би уу татар жаал явлаа. Толгоо өвдөд байсан одоо аваа намдчихлаа. Жа болжээ ахаа минь. Ямар та жүргөөндөө морьж хатны сэтгэлийг амрааж үз. Ширчин хя наран солонгойг өргөөндөө метис сандчин агадан хэлэхэд бүсгүй инеэвхэлж толгойд өхөв. Тэр хоёр зөөлөн хатруулсаар ноёны өрөөг чиглэн явлаа. Ширчин ахаа. Наран солонго нэг их чухал зүйлийг асуух гэсэн аятай намуухан дуугаар дуудахад. Жа ухаа. Ширчин ахаа. Таныг миний ээжийг сайн мэднэ гэж аав маань хэлсэн. Танд ээж минь их татна байсныг би бас мэднэ. Та ээж минь хамаатан биш мөртлөө манайд үлдсэн. Ямар учиртай юм бэ? Авхан асуултыг сонсоод ширчин хяд авхийн цочирч нүрийг нь дагаад хөлс бааргнан урсав. Цаман цолгүй юм асуудаг хүүхдээ. Арай намайг ихтэн сэтгэлтэй байсныг мэдчихсэн биш үү гадаа. Ноён тийм юм хэлэмгүй юм. Хатан балчир үрдэн яалаа гэж ийм балаа юм ярих вүлээ. Хэмээн бодоод ихэд сандарсан хяа охиныг айснуудаар харлаа. Ширчин ахаа. Та манай ээжид хайртай байсан юм уу? Үгүй чиш. Хяасан дүгэлтэй юм ярьдаг хөөхтөв. Авхай та. Гэсэн ширчин хяа хэр даг болсон бүрхэн алгаагаа нөөрэндэн аваачиж наагаад чимээгүй болоход наран солон энийг алдаж ширчин ахаа хайр тэгэд нүгэл юм уу? Таны хайрыг ээж маань мэддэг байсан. Танд өөрөө дийл хийж өгдөг байсан. Гэхэд хяагийн нүр улам халуу өргөж "Гүй чи ялаа гэж дээ" хэмээн арайхан хэлсэн чи дотоод сэтгэл нь цэлмэг шиг болж бөөм баяраар цалгаад явчихлаа. Хөөр хидээ цэвэл хатан. Муу цэвэл минь. Намайг хайрлсаар яваад л хорвоог өргөж дээ. Түүнийгэн охиндон хэлсэн байх. Далаван гаадын ноёны хатан болон явх тань тэр минь дөнгөж 16-ахан настай ёстол зулцсан хус шиг танхилхан байсан та. Надад ч мөн үеийн үргүй сайн. Ноёны гүн жимчин удам залгсан ноёнд очиж дээдсэн алтан үргийг төрүүлэлгүй яах вэ?
Тэе матал ядуу адуу ч би хэрэг мэдхгүй ноёны охин үрд санаархаж байдаг мөн тэнийг зөлдг шүү. Гэж бодсон ширчин харамсангуй эрнэн догтлон бодов. Ширчаха хатан ичи хийх уурлж байна. Нөхцөлгүй их ууртай байна лээ. Одоо тэхэс биш яхав дээ. Уурл бол уурлж л байхаас биш. Харин би бүтэмжид хайртай болчихсон. Наран солонгийн ил үгийг сонсоод ширчин хя давхын цочиж эмээл дээр нь овс хийлээ. Ээ бурхан сахиу усмэ. Гүч одоо яадаг вүлээ? Ноёнтэг хэлгэнэ байх та. Гэж ширчин хя өнөнхөө аимсан дуу алдав. Ширчааха та над туслаарай. Би бүтэмжийг тагаад оргоно. Миний энэ нууцыг ганцхан та мэднэ. Хөөрхөн алаг нүдэнд нь хөөр баяр хурлдан ихэд баясалтай ярих наран солонгийн яриаг хандод ширчинхээ ихэд айн морин даврын урагшлав. Ээ тэнгэр минь, цивилээс минь үлдсэн энэ сайхан охинд би яаж туслах вэ? Тэрээр үнэн сэтгэлдээ ийн шаналж явлаа. Тэр хоёрыг харчуудын хоронд орж ирэхэд үүргийн наймаатай данжаарууд гудамжаар холхиж орос торговуудын өндөр довжоот байшингаас хурдан хэмнэлт хөгжмийн аялгау сонсогдно. Гудамжаар шинжилэнгүйх залбин нохтыг хэнийгэн чулуу нүүлгэн хөө. Хөл нүцгэн хідэн бор хөхөд хятад хоолны газраас хөөгдөн гарч тарэт холын эргээр тархан барьсан олон хар гэрүүдийн зүг хөлийн хурд мэдэн харайлган. Чүчээсэн турнхай хөл дээрэн арай хийн тогтсон турнхай хятад тогооч ууран барьж дийлэлгүй өндөр турнхай хүзүүгэн өлийлгэн хөөхтүүдийн араас хахирган хоолоогоор хашигчин харснаа. Хаяа таанарам уу? Их юм уу? Яаж ибалана? Данда хулга хийна. Дахад илбас уу? Ноёнд хэлба. Хэмээн монголоор хазгай мөрөө хашигцсанаа наран солонгойг харж хитэндээ тонголцоод шавар тагцсандаа шурган орлоо. Тэр хоёрыг харчуутын хорооноос өнгөрөн ноёны өргөө рүү дээш өгсөхөд өмнөөс нь хажид хатны цагаан дөрвөн сүйх тэрэгт сайран гарч ирлээ. Охин минь хатанта морилж явна. Одоо баахан хилгэнэх байхаа та гэсэн ширчин дотор наран солонгойг ихэд өмөрөн байгаагаа ч өөрөө мэдсэнгүй. Манай цэвэл бол жинхэнэ удам дамжсан ноёны алтан цус төр. Цэвэл хатан гаадын ноён хоёрын дундаас төрсэн наран солонго цолмон аг хоёр бол жинхэнэ алтан орогтны үрс. Энэ хажид бол яах вэ? Аягчин байснаа муу бүрлээчээс мэн хош хатан суудалд заларсан. Хорын эзэн өөдгүй юм дэ. Хөөрхи бүрлээч хэмээн үхэлд энэ лүдийн юм арай гай тарсан биш байгаа гэж өөртөө ихэд сэжиглэн бодов. Яаж бодсон хажид хатан ширчин таатаа сайхнаар бодож чаддгүй лээ. Сүйхтэрэг өнгөрөө явах гэснээ болж яг тэдний өмнө зогсч тог их чимээ гаран жижиг нээлхийн онгойж эхлээд солмон эг дараа нь хатны ууртай цагаан царай харагдахад наран солонго тэргүүм ихсгийлгэн хатан ээж амглам орилж явна уу гэв. Хатан инемэр болсноо хамбих руу явж байна. Харин чи хааш одов? Цаг цөвөн болж явахад ганцаар хээр гадаа явдаг чинь яаж гоё юм? Хэд хоногоос говь төвшээгүн цогтын хөвөн дарам таажтан морилон ирэхийг мартаагүй биз? Эхэд ноцтой хэлсэн хатны үгэнд наран солонго эхэд сочин сайхан цагаан царайн барсхийн айдас давтав. Эхчээ амглан морилоорой. Дүүн шинэ гівшид мөрөгчөөд эргээд ирнэ. Солмон аг цангинуулан хэлэхэд сүйхтрийг хөдлөн явлаа. Ширчин хя дээлийнхэн ханцуугаар духамд чи харсан хөлсөн шудран арчаад ашгүй хатан нэг үлсэж аашин номхорч гэв. Ширчааха аавын минь эзгүүд хатан намайг говь төвшэйг үнийг хөвөн дарамт өхнээ. Би тэр дарамт сэтгэлгүй. Та бүтэмжид энэ тухай хэлд болгоно гэхэд ширчин үг дуугүй толгой дохив. Оройн шаргал нар нь зулаа нэвт төвөмсөн зуны сайхан орой дуняартан байлаа. Хажид хатны гоёмсог сүйх тарэтийн хүрээнд орж ирээд төв цагаан сахалтай жижигхэн хөхөвгөн завлж суугаад хуур татан ерөөл хайлж байхтай таарав. Алин хөтөж зогстоо гих аг хөвөний дугаар сүйх тэрэг зогсов. Хатан ичи хоёула хуурчин тэрэгт очиж хишиг өгье. Яах юм бэ? Тэр гуйлахчин хуурчин тэрэгт очиж төвөг цаашаа. Аг хүүний үгэнд ихэд дургуйтсан хатан уурсан хэлхийг тоолгүй цолмон аг сүйх тэргнээс үсрэн буулж хуурчин дэргэд очив. Хуурчиг тойрон зогссон хэдэн хүн аг хүүнийг харамгц зай тавин холдоход бяцхан аг хуурчин дэргэд очлоо. Хуурч хуура тунж чадамаг хурдаж хоёр утсан дээр уянгалаг ертөнцийг бүтээгч хэдэн мойног хуруудан чадамгай наргахгүй хөдлөн
Бомон цагийн эхэнд гинэ. Буур хааны улсад гинэ. Хэмээн айлгуудан хайлах өвгнүүдэнд тунгалаг бөмбөлөг хуралдан өөрөө ихэд уйрсан бололтой биеийн үл ялэг ганхуулна. Таамаглан уу? Айхууны дуун цангинахад хуурын тансаг айлгуу зогсч хуурч өвгний төмөн натрат духанд гайхсан байдал илэрв. Амглан морилж явна уу? Тэцэн морилжвэг мэдхгүй ёс алдлаа. Өршөөж болгоо. Өвгөн хэрдэг болсон далбгар малгаган хуу татан өвөртөн чихэд шодон буурал үсэн хойш шидээд яран сөхөрв. Гэмгүй хуурч таны алдар хинсэн бэлээ? Жаа. Айгийн ойын том болгоо. Намайг балтав хуурч гэдэг ээ. Балтав хуурч таны боён дэлгэрч настай нь уртсаг. Айн эцхимэн морилн ирэхэд өргөн доч айлгуулж туйл хайлаарай. Соломон агийг хэрмэл хуурчид найр тавин уулзахыг хажид хатан ихэд дургуйдсан уурсан харцаар харж байлаа. Хайл явъя. Соломон, хайхоо минь. Соломон агийг хуурч өвгөн хатан хоёрыг ээлжлэн харснаа өрөн ухаж хоёр алтан зоос гаргаж өвгний гар дээр тавилаа. Ухаан төлжөөгүй ноёны бяцхан агаас их хэшиг хүрцсэн өвгөн хуурш нүдэндээ чэтгэлгүй газар түг түг хийлгэн тэргүүнээрээ мөргөж талархал илэрхийлв. Гялаля! Дээд сэмэн буян зая дэлгэрч явгэ! Хальт Соломон хурдалж үз! Хизээ гуйлахчанд гараараа ямагч байсан юм. Гү тэгээд бүр алтан зоос шүү. Тэник хөвөн! Аль хурдан явцгаая! Хажид хатан ихэд хилэнтэй хашигчаад бяцхан агийг авчрахыг хөдчид зарилэгдав. Хатны зэрлгийг зөрчих харахгүй тул хөтчээр хөвөний дэргэд очиж баруун гараас нь зөөлөн татлаа. Соломон аг хөтчин атгсан баруун гарыг угс татан авч байж вэ? Хуурч та урднаас лж удаан жаргаарай гэснээ. Дахин өврөн удалж нэжгээд алтан зоос гарган өвгний гар дээр тавихад хатан өөрийн ирэхгүй цухалдаж "Гүчи болоо чээ!" гэж орилов. Сайхан хээр морь унаж урд бугуйл эгэлдэргэлсэн бүтэмж генет бий болж хаш цагаан шүд ярилцуулан энээсээр мориноо самбууж "За минь сайн морилж явна уу. Аг ноёнтон хатантан. За балтав хуурч минь танд дээдсэн гişиг бууж дэлгэрсэн ямар сайхан өдөр вэ?" гэсээр морин хөтлөн хуурчин дэргэд очиход Цолмон аг бяцхан хүүхдийн сониуч харцаар харсаар инээмсэглэв. "Ингээд дах юм бэ? За боолн далай вангийн харьяа дард бүтэмж гихч байна." "Хой, явъя дээ. Энэ мосо юмстай юунд нүгэлцв? Эцэг ноён тань хэлгэнэн шүү. Нялх хөөхд хишиг өгөн гэж юу байдгийм? Автар алтан заосон." Ихэд урсан төсвөр барагдсан хажид хатныг зандчихад чигтэйхэн сандарсан балтав хуурч алтан заосыг өгөхөөр өвөртөн гараан хийлээ. Жаал хөвөний хэлсэн талархсанч хатны хахир зангаас айсан балтав хуурч нар салхинд хатан гарсан хар гарынхан алган дээр гурван алтан заосыг тавиад өндийн босч хатныг чиглэхэд бүтэмж өвгний турн хавийг түшиж алган дах зоосыг гараараа атгуулад "Алтан урагтны хишигт мөргөө ах минь. Ван хүний үр шүү. Балчир хүүхэд биш. Тийм ээ хатан таа" гэхэд хажид хатан тэднийг ихэд хүйтнэр тас ширмэн хараад хахирган дуугар "Яваач" гэж зандрахад сүйхтэрэг ураг шухсхийн хөдөллөө. "За балтуугаа минь болоод явчихлаа. Аг ноёнтон мундаг хүн болох нэ. Манай долоо вангийнхын ер нь өгөөмөр замтай болстаа. Хээр. Сайхан айгач байж бидэнтэй адил байсна мартаад Куин хажид мөн их болжээ. Ноёны хатан болсон үнэл юм чин одоо яа гэх вэ? Манай ноён хатнаа ч ээ буруу талжээ. За балтуугаа минь аштаа юу да. Хатныг буцаад ирэхээс өмнө явж үз" гэцгээж тойрсон олон яриа үсэхэд балтав хуурч гайхсан үдээр бүтэмжийг харж инээгч байдав. Бүтэмж хуурч өвгний уран хай дээлийг ихэд дотн товжилж өгөөд газард хэвдсэн уутыг нь авч ганцглаад хуурын өөрүүлж морин дээр мордуулв. "Оо за, бүр гараа төглөөл дөө манай хуурч. Энэ бүтэмж сайн хүү дээ. Өнөөх тэрний араас мөн үг солилцоор үтхэд хөтөлгөө морин дон зайдам ордсон бүтэмж хуурч өвгний унсан морийг ороолгон ураг шухс хийлээ. "Гүй хаяр зөлиг мэнтэй амглан морь та хоёрын аяыг өтөл өгөн таа гэж яаж санав чи?"
Морины явдалд баггүй сандарсан балтав хуурж өглөж, бүтэмж тас тас хөхөрн жолоо татан сажил болов. Хэрийн харгуй хөн одох тэр хоёрт ярих хэрэг бас байлаа. За, та хэд маань бүгд сайн уу? Сайн да, хүүхэ. Бид хэд ёстой эцэн нүрэндэн өлзөлмөг төдий амьд мэн суунда. Дэлгэр мэн тулгар бийтэй, хари үгүй төрөгдөгсөн, муу ижий чинь бүр болсон, ори юмч үзхэн байлаа. Ай, зайлуул, та хэд маань тэгвэл ядрухан луга юм байна. Гэх бүтэмжин дунд гуниг цалиган. Нөгөн намар уястан амбаны газраас олон цэрэг дагуулсан манж төшмөл чамай хайж ирээд бацар ваан тэдний тэр аа шомгийгэ далай вантам мал биднийг аварч үлдсэн дээ. Дээдсээ минь аврал гэж балтуу хуурж ихэд дээдлэн залбирах шахам хэлэхэд бүтэмж чангаар хөтрөв хөгрөв. Мууса манжууд манаа нутгаар их вэ нү? Бүтэмжийн асуултад хуурж өвгөн толгоос ихсрээд хөндлөн бошигт ноёны үр удам гэдгэн манай дээдэс үеийн үедэн харуулж цөөвөр манж нараас хол байгаа. Далай вантан ихсийн газарт хэр хэлдсэн ч түүний дүү гадин туслах манж нарын аяыг олон буцаасаар л бай. Харин олон жилээс харчны хоронд хятад данжаад нарын бүс олширлоо гэж яриад ус болгсон мэт чимээгүй болвоо. Балтав ах минь дээ. Дэлгэр маань тэгээд хадамд гарсан хэрэг үү? Хөргөнт нь хэн болов? Гэсэн бүтэмж хөтлөлцөж өссөн нүдгэмсэг дүүрэн сайхан бүсгүйг бодон гэнэт харамсах шиг болов. Хэмэтв. Дээдсийн таллыг бид яалтай билээ. Ядуу зүдүү улсын зовлон тэд тоох вэ штэ. Мөн нотлон жил юм да. Ноёнтон уурчны хорог байгуулж манай хошууны уран үйлчид, уран дарагчид бүгд ноёны тамган газар дуудаг жочлоо. Миний охин ч мөн очсон. Гэтэл гадин туслах охин нийгмийн тустан өргөнд байрлуулад таалж эхэлсэн байгаа юм. Тэгээд дэлгэр минь одоо гадин туслахын үрийг тээж байгаа шүү дээ. Ха, завхарсан. Хүний бүсгүй өрөөр өчнөн зуга хийжгээд гадин туслах тэгээд юугар хийгүүлв. За, чи энэ хэрэгт оролцоод хэрэггүй. Ноёнтой заргалдвал толгойгүй гэж. Ямар та ч охин минь хоёр яс хагацаад архих. Үрээн хараа туслах ноёнтон өөр болох байлгүй дээ. Үгүй та мөн амгалан дотортой хүн ээ. Ядуу хүүхнээс төрсэн ботж хүүхдийг гадин тоох уу? Сахайх бай. Хэмээн ихэд уцаарлаж хэлсэн бүтэмж хөмхий зуугаад ташууран чан гатглаа. Балтав өвгөн түүнийг жалхан харьсан номхон борнуу дээр аргадан гуй харна. Оройн шаргал гэгээ тарай туулыг ороон замхарч, орчлонгийн ямс бүрг бараг үзэгдэн, нэг өдөр ээлжээ өнгөрөн шаргалсаар аажма аажмаар замхран одож байлаа. Үчин цэнхэр салхин зөөлөн сэвэлзэж, хацар нүүр үнсэлж, морин хондлоог сэвэрэж гэсэн үчлэн. Нэгдүгээр хэсэг төгсөв.